con ông ấy khá đấy. Dạ con ông ấy hơi đi. Dạ con ông ấy hơi đi, hơi đi khá đấy. Bugdoro hơi đi, hơi đi, hơi Итгэлийн түүний үйлстэй хамт ажиллаж байсныг, итгэл нь үйлсээрээ гүйцэд болсныг чи харж байна. Бурханд Авраам итгэсэн үүгээр нь түүнийг зөв тооцсон юм гэж өгүүлдэг бичвэр биелэгдсэн бөгөөд Бурханы анд нөхөр гэж Авраам дуудагдах болсон хүн зөвхөн итгэлээр бус үйлсээрээ зөв төддгийг та нар харж байна. Мөн үүний адилаар Янхан эм Рахаб зарлаг илч нарыг хүлээн авч түүнийг ондоо замаар явуулахдаа үлсээрээ бас зүвтгэдэггүй гэж учир нь сүнсгүй би үхмэл байдгийн адил түншлэн үлсгүй итгэлч бас үхмэл болоо. Амен. За бид нар хуучин гэрэний Авраам, Исаак, Яаковын талаар ярьж байгаа. Бид нар хууль болон сайн мэдээний талаар үгийг маш их сонсч байгаа. Анхны гэрээ Хуучин гэрээ, шинэ гэрээн дээрх үг бид нар маш их сонсч байгаа. Хуучин гэрээг бол бид нар бас үл тоох тийм үе байна. Гэхдээ бид нар бурхны үгийг бол үл тоож байгаа юм биш. Хуучин гэрээ ч гэсэн чухал, шинэ гэрээ ч гэсэн чухал. Тэгэхээр бид нар энийг яаж ялгаж харах вэ?-гаас шалтгаалаад бид нар яаж итгэлийн амьдралаар амьдрах вэ? Гэдэг нь маш их чухал. Бид нар хуулиар бол аврагдахгүй, харин хууль бол үнний үг биш. Шинэ гэрээн дээр байгаа Бурхны Есүс Христийн үг махбод болж ирсэн. Цорын ганц Есүс Христийн хүүгээр бидэнд ирсэн үнний үг. Энэ бол Библийн үгийн үг бол биднэрт илчилж өгсөн үг байна. Тэгэхээр бид нарын боолын сүнсийг аваагүй. Тэгэхээр бид нарын боолоор дамжуулаад энэ сүнсийг хүлээж аваагүй. Боолын сүнсээр дамжуулаад бид нар хуулийг хүлэн аваагүй, сүнсийг хүлэн аваагүй. Бурхны илгээсэн Есүс Христ түүний бидэнд өгсөн үг болон сүнсийг хүлэн авсан. Тэр сүнсэнд бид нар итгэдэг. Тэглээгээд хуучин гэрэн дээр бид нар бол хууль хүртэл бол яваагүй анхны гэрээ гэдэг маань бол энэ хуулийг илчилдэг боловч бид нар энийг би энийг дараа нь маш их тодорхой та бүгдэд тайлбарлаж өгнө. Анхны гэрээ гэж ярихад ерөнхийд нь бол хуучин гэрээг харж байна. За хуучин гэрээг бол ерөнхийд нь бол ярьж байна. Тэгээд одоо бол Авраам, Исаак, Яаковын талаар бид ярьж байна. Хуучин гэрээ хууль руу бол арай ороогүй байна. Тэгэхэд итгэлийг гэрчилж илэхтэр цаг үе. Бурхны тэр гайхамшигтай ажлуудыг хийхийн тулд энд бол эхэлж байна. Бурхны хэрэглэх өөрт нь хэрэгцээтэй болж Бурхны ажлыг хийж чадах тэр нэгнийг дуудан хайж байна. Итгэлээ харуулад Бурхны өмнө намайг та хэрэглээч гэд Авраам болон Исаак, Яаковор дамжуулаад Авраамын онцлог гэж байна, Исаакийн онцлог гэж байна, Яаковын онцлог гэж байна. Одоо хүртэл та бүгдэд бас ярьж намсан учраас ойлгосон гэж би бодож байна. Авраам бол анх Авраам бол анх Бурхан
өөрийгөө илчилж итгэлийн өвөг эцэг бөгөөд Авраамд бурхан бол маш их тодорхой өгөө өгсөн. Тэгэхээр энэ бурханд бид нар бурханы үгийг бид нар ингэж хүлээн авах гэдэг бол өчигдөр би та бүгдэд намласан. Итгэл болон өөрийн бодлоор итгэх энэ хоёрыг бол бид нар ялгах хэрэгтэй. Энэ хэмжээгээр бид нар ялгаж чадахгүй байх юм бол итгэлийн амьдрал гэдэг маань ямар ч тийм өөрийн бодлоор явж байгаа итгэлийн амьдрал бол удаан явж чадахгүй. Харин шинхэн итгэл гэдэг маань юу вэ гэхээр бурхан бол өөрийгөө илчилсэн үгээр өөрийгөө илчилсэн үг бидэн дээр болвол тунхаглагдаж ирсэн дамжуулагдаж ирсэн тэр сайн мэдээний үгийг бол бид нар сонсон итгэсэн. А хэрвээ бид нар тэр библиэр байхгүй үгэнд бид нар итгэхгүй харин бид нар тэр сайн мэдээний үгийг бид нар ариун сүнсээр хүлээн авч итгэн сонсон бурхан бол үгээрээ дамжуулаад илчилсэн. За Авраамыг харахад Авраамд бурхан тэнгэр элчийг илгээж энд болвол үгийг болвол хэлсэн байгаа. Харин өөр шашинд бол ямар ч тийм үгийг бол илчилсэн үгээр дамжуулаад болвол өөрийг илчилсэн бурхан гэж байхгүй. Харин Авраам хэвд бурханы тэр үгийг хүлэн авахта маш их зөв шийдвэр гаргаж өөрийнхөө итгэлийг харуулсан. Тэр үгийг хүлэн авсан учраас эцсээ хүртэл дагаж явна гэдгээ бол харуулсан. Ямар гайхамшигтай вэ? Тэгэхээр энэ дуулгар гэдэг бол зүгээр нэг дуулгар биш. Авраамын талаар бид нэр ярихдаа энэ Авраам шиг итгэлийг бид нэр харуулах хэрэгтэй. Үгийг харах юм бол Яаков номыг харах юм бол итгэлээр гэж хэлж байна энэ дээр. Итгэлээр биш үү 24-ийг харах юм бол хүн зөвхөн итгэлээр бус үйлсээр зөвдөддгийг та нар харж байна. Тэр өөрийнхөө зүрх сэтгэлдээ итгэж амаараа тунхлахыг хэлж байна. Ингэж хэлээд би зүрх сэтгэлдээ итгэж байна гэдэг бол эхлэл бөгөөд 22-ыг харъя. Итгэл нь түүний үйлстэй хамт ажиллаж байсныг итгэл нь үйлсээр гүйцэд босныг чи харж байна. Тэгэхээр би энийг жоохон ялгаж та бүгдэд хэле. За үйлдэлээр аврагдахгүй гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр бурхны үгэнд дуулгар гэдэг хэлж байгаа юм биш. Үйлдэл гэдэг нь миний би бурханд би өөрийнхөө бодлын дагуу би бурханд энийг өөрөхөд зөвөө гэдгийг бол хэлж байна. Харин үгэн дотор дуулгартай байж үгэн дотор дуулгартай байна гэдэг нь үйлдэлээрээ хийхийг хэлж байгаа юм биш. Харин үгэн дотор дуулгартай байна гэх юм бол үгэн дуулгартай байна хэмээн итгэл дотроо бүрэн төгс байна. Жинхэнэ энэ зүрх сэтгэлээрээ итгэж байна. Тийм болохоор энийг бид нэр ялгаж харахын тулд Галаат номын 3 болон 4-р бүлгийг харах юм бол бид нар хуулийн үйлсээр бид нар аврагдаагүй гэж маш их тодорхой бичсэн байгаа. Бид нар үйлсээр би итгэлээ гэрчлэхин тулд итгэл минь бүрэн төгс болно. Гэхдээ би хуулийн үйлсийг үйлдэж би аврал авна гэж бол хэлж байгаа юм биш шүү. Харин бид нэр хуулийг хийж байгаа учраас түүнд найдаж байгаа юм биш. Энэ бол итгэл. Тэр итгэл гэдэг маань итгэл амьд байна. Итгэл маань бүрэн төгс байгаа тэр дуулгар гэдэг маань бурхны хүсэж байгаа зүйл. Хуучин гэрээн дээрх дуулгар, шинэ гэрээн дээрх дуулгарыг харах юм бол дуулгар бол бүгдд хэрэгтэй. Тэр дуулгарыг бурхан Авраамаас харахтаа тэр дуулгарыг Авраам эцсийн хүртэл бурханы өмнө дуулгартай чүүгээ хүртэл дахил болгон өргөх тэр дуулгар өнөөдөр бол байхгүй байна. Тийм дуулгартай байж чадах юм бол үнэхээр гайхамшигтай. Харин би өнөөдөр та бүгдэд хэлж байгаа бол бид нар үнэхээр Авраам бурханы өмнө би өөрийнхөө амийг өргөсөн, би өөрийнхөө хүүг дахил болгон өргөж чадах миний гэр бүлийн амийг өргөх хэмжээний дуулгартай байх
Тэгэхээр би энэ дахлын ширээн дээр өрөх юм бэ гэж бол хэлж байгаа юм биш шүү. Тэр цаг үед бол бурхан бол дахил болгон өргөө гэж хэлсэн ч хэлсэн. Харин миний амьдрал болон миний бүхий л амар тайван, миний бүхий л арга барил дотор би хичнээн хэцүү байсан ч гэсэн үгэн дээр бичигдсэн байх юм бол хийх хэрэгтэй. Хичнээн хэцүү байсан ч гэсэн надад хэцүү байсан ч гэсэн энийг мэдсэн ч гэсэн бид нар бурхны юм дуулууртай байх хэрэгтэй. Дуулууртай байцгаая. Тэгээд өнөөдөр үгийг харах юм бол бурхан түүнийг бол найзаа гэж хоёр удаа хуучин гэрээний номон дээр бол хэлсэн байдаг. Шаштар номон дээр болон бас өөр номон дээр хэлдэг. За хуучин гэрээн дээр бол Авраам миний найз гэж хэлсэн. Авраам миний найз гэж хоёр удаа хэлсэн. Тэр хэмжээгээрээ бурхан Авраамыг хараад маш их зүрх сэтгэл нь баярлж хөдөлсөн бөгөөд итгэж байна гэж хэлж байгаад бурхан бол баярлах биш ээ. Харин хуучин гэрээн дээр байгаа болон шинэ гэрээн дээр байгаа итгэж байна гэдэгт бол бурхан болвол баярлах биш, харин бидний итгэлээ харуулахад бурхан баярлна. Тэгэхээр би өөрөө итгэсэн бол мянган үед чинь би чамайг ерөөе гэж Авраамд хэлсэн шүү дээ. Амен. Тийм бол бид нар мянган үе хүртэл эцсийн хүртэл бурхны хамгаалт, бурхны ерөөл дотор бурхан бидний амьдрал дээр хамт байж ажиллах нь вэ. Тэр цаг үе хүртэл бид нар ямар ч хичнээн гар цохролтой хэцүү байсан ч, асуудал хэцүү байсан ч гэсэн бурхан бол эцсийн хүртэл үнэхээр биднийг хамгаалж ажиллана гэдэгт итгэж дуулууртай байх юм бол энэ жинхэнэ итгэл. Тэгэхээр бид нар би бол энэ өшөө илүү хашгирахыг хүсэж байна, хэлхийг хүсэж байна. Өнөөдөр бидний эзний үгэнд өшөө илүү дуулууртай байх тэр цаг үе байна. Яагаад гэхээр үнний үг учраас, амийн үг учраас тэр үгэн дотор ам байж, тэр үгэн дотор бурхны гайхамшигтай анчлууд байдаг учраас энэ ертөнциг ялах, бид нар энэ ертөнциг ялах дуулуураа бол бурханд харуулах хэрэгтэй. Бид нар үргэлж залбирахдаа энэ ертөнциг ялж, өөрийгөө ялж гэж бид нар залбирдаг. Энэ залбирал бол ямар агуу утгатай залбирал вэ? Тэгэхээр бид нар ертөнциг ялах дуулууртай байх хэрэгтэй. Амен. Ертөнциг ялж, ялах итгэлийг өгөөч. Тэгэхээр бид нар энэ ертөнциг айлгсан итгэлээр харуулах хэрэгтэй. Амен. Би Есүс Христийн нэрэнд итгэдэг. Би Есүс Христийн мах цусанд итгэдэг. Есүсийн цус миний гэм нүглийг лес намайг уучилж, намайг худалдан авч, намайг уучилж, намайг бурхны хүүхэд болгож, би Есүс Христийн цусаар бурхан намайг уучилсан гэм нүглээс гэдэгт би итгэнэ. Аамен. Тийм болохоор би бол энгийн хүн биш ээ. Би бурхны хүүхэд. Би бол зүгээр нэг энгийн хүн биш ээ. Би бурхны эрхэм хүү гэдэгт би итгэдэг. Хэн юуч гэж хэлсэн? Миний дотор байгаа, миний дотор баяр хөөр байгаа амар тайван би Есүс Христийн цусанд итгэдэг учраас энэ бүгд миний дотор байна. Тэр түүний шарахаар би эдгэрсэн. Амен. Түүний тэр шарахаар би эдгэрши, тэр миний эмч, тэр миний эдгээгч, тэр миний хичнээн цун эмч лилээд хичнээн судалгаа хийсэн ч гэсэн Есүсийн тэр хүлэн авсан шарахтай бол ойртох боломжгүй тэр хүч чадал Есүсийн мах цусанд байгаа би үүнд итгэдэг. Амен. Тэр түүний шарахаар би эдгэрсэн. Энэ одоо юусоо халлелуя. Бид нар энийг илүү тунхлах хэрэгтэй. Үгээр бид нар муу сүнсийг хөөхөөс биш, бид нар вакцинаар муу сүнсийг хөөх бишээ. Бид нар яаж хөөх юм бэ? Есүсийн мах цусаар бид нар муу сүнсийг эсэргүүцэж хөөх хэрэгтэй. Амен. Ямар ч өвчин ирсэн, ямар ч зовлон ирсэн, ямар ч асуудал байсан би Есүсийн мах цус надад байна. Тэр дуулуурыг бид нар харуулах хэрэгтэй. Тэгээ бид нар ярихдаа баруун тийш харж ярьчаад үлдэхдээ зүүн тийш харж үлдээд байж болохгүй. Гэхдээ бид нар хаана байна? Бидний дуулуур Есүс Христийн мах цусанд байна. Тийм дуулуурыг бид нар бурханд харуулах хэрэгтэй. Исаак
Бурханаас болвол үгийг аваагүй, зөвхөн Авраамийн итгэл аавынхаа итгэлийг харж, аавынхаа итгэл болон тэр бол аавынхаа итгэлээр дамжуулаад тэр бол итгэлтэй болсон, итгэлийг хүлээн авсан. Харин Авраамаас ч илүү миний харахад гайхамшигтай итгэлийн итгэгч байсан. Авраам бол хүүгээ алхаар дахил болгон өргөхөөр Бурханы өмнө очисон ч гэсэн, харин Исаак болвол намайг дахил болгон өргөхөд би Бурханы өмнө хөдлөхгүй бай гэсэн тийм бодолтой, тийм шийдвэр гаргасан. Яаж тийм шийдвэр гаргасан бэ? Тэр гэрээ дотор орч, тэр анхны болвол дуулгуур, анх болвол дуулгууртай байсан Есүс Христ болвол чимээгүй байж, Есүс Христ бол ханшигч дуугүй байсан, Бурхны хүслийг үнэхээр хийж байсан шиг Исаакийн тэр дүр төрх бол бас харагдаж байна шүү дээ. Исаак ч гэсэн миний найз, Авраам мэр зогсохгүй, Яакуб болохоор үнэхээр өөрөө маш их зүтгэж Махуудын бүхий зүйлүүдийг Авраам бол ерөөсөө эргүүлсэн. Яагаад тэр түүний амлалт, Бурхны амлалт түүний дотор хийгдэж хэрэгжихийн тулд би мөнхөд энийг хийя, энэ амьдралынхаа дуршид би Бурхны амлалтыг авъя. Тэгээс үүдээ Тэнгэрлэгчтэй хүртэл байрлах хэмжээний тэр сүлд нь өөрийнх нь нэр, чи энийн нэр Яакуб бишээ, чамайг Израиль гэж дуудана гэж хэлсэн. Чиний үр удам бол Израиль. Бурхан, хэнийг найзаа гэж дуудах вэ? Йохан номын 15-ыг харъя. Йохан номын 15-ын 14-ыг харъя. Та нар душаасныг минь үйлдвэс, миний нөхөд мөн. Амен. Э найз гэдэг мэн үчин гэрээ болон адилхан зүйл байна. Хуучин гэрээний дуулгуур дээр болохоор найз гэж дуудсан. Тэгэхээр энэ найзыг болохоор бид дахин бодох хэрэгтэй. Авраамийн ерөөлийг маш олон хүнс хүсдэг боловч Авраам шиг дуулууртай байхыг хүсдэггүй. Тийм дуулгуур тэр бол заавал дуулууртай байгаа. Энийг чигэл тэрийг чигэл зүгээр бэлэг тэмдэг болгоод Бурханд өргөсөн, би хайртай хүүгээ яаж Бурхан дахил болгож өрөх үү гэж бол Авраам хэлээгүй. Жинхэнэ өргөсөн Бурханд, жинхэнэ болоод үйлдсэн, жинхэнэ Бурханд үйлчилсэн, жинхэнэ Бурханд үнэнч байж үнэхээр тэр хүүгээ дахил болгон өргөхөд Авраамыг бол миний найз гэж хэлсэн. А гэтэл ийсэн энд бас яг адилхан хэлж байна. Миний нөхөд гэдэг нь миний нөхөд хэмбэ. Миний өмнө зүгээр л аман аман эзэнд хайртай, эзэнд гараа өргөе, эзэн хамт байж би бүхэл зүйлийг хийх боломжтой, эзэн энэ ертөнцийг ялсан учраас эзэн магтаалыг өргөөл. Ямар нэг ертөнцид хүн юу ч гэж ярьж байсан эзэн бол баярлахгүй, харин чи миний цуснд итгэ, чи миний цуснд итгэ, миний маханд итгэ, миний нэрэнд итгэ. Итгэх юм бол ертөнцийн тэр их сүртэл чи надад найдаа Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр. Миний хий гэснэ дагуу хийх юм бол миний найз. За би бол энэ дэр өчигдөр Пак Мосе пастор оройны залбирал хий гэж хэлсэн шүү дээ, бүгдээрээ сонссон биз дээ. Зарим хүмүүс болохоор өө тийм үү гэд гайхаад байдаг, зарлалын үг сонсдог хүмүүс ус байдаг. Харин 8 цаг 9 цаг яаж орой тэр 8 9 цагт ирж яа гэд боддог хүмүүс байна. Яагаад гэхээр ихэнх хүмүүс тэр цаг хүртэл ажилладаг учраас би бас ойлгож байна. Оройны 8 цаг. Би орой 8 цаг сүм цуглаанд ирэх юм бол 9 цаг хүртэл залбираад, за тэгээд 10 11 цаг гэртээ очих юм бол дараа маргааш нь яаж босож ажилдаа явах уу
ядарх бах гэж бодохч магадгүй. Хоёрхан 7 хоногийн туршид бид нар жоохон нойр дутуу явхад бол бидний эрүүл мэнд алдагдах уу? Яа, 2 7 хоног дутуу нойртой явлаа гэдээ өөхөхгүй шүү дээ. Тийм болохоор Авраам өөрийнхөө хүүг үргэж байхад бид нар бол жоохон нойр дутуу байлаа гэдэг. Бурхан минь уучлаарай. Гэж бол бурханы найз болох боломж гэдэг. Та бүх шийдэр гаргаарай. 2 7 хоногийн туршид бүгдээрээ залбирцгаая. Та бүгдийг эрхий хүсэж байна. Үнэхээр ирж чадахгүй. Би ажлаа дуусаж гэртээ очих юм бол 8 цаг. За тэгээ оройн хоол илгээж шууд оройн залбирлыг та бүгдийг хамт хийхий хүсэж байна. Хоол идэнгээ хүнд итгэл мөргөл өргөж болохгүй. Бүх зүйлийг зогсоогоод бид нар бүгдөө эзний юм хүнд итгэл мөргөл өргөё. Тэр ганцхан цаг 8 сарын 23-наас 9 сарын 23 хүртэл. Тэгээ бурхны юм дуулууртай бай. Тэх юм бол бурхан энэ бол миний найз тустай байна. Эзэн өөрийнхөө найзыг би ааха хүслийг та нарт хэлсэн. Та нар аавын зүрх сэтгэлийг бичсэн. Учираас та нар бол минийх хин бурхан хинд. Бурхан хинд өөрийнхөө үнэнчийн гүнзгий хүслийг хэлэх вэ? Бурханы хүслийн дагуу хийж чаддаг тэр нэгэн хүнд зүрх сэтгэлээ илчилнэ. Тэгэр өнөөдөр үгийг харах юм бол 15 дээр Яохан 15:15 дээр одоо хүртэл би та нарыг боолууд гэж дахин дуудахгүй бид нарыг боол учрна эснийхээ юу хийж байгааг боол эс мэддэг харин би та нарыг анд нөхөд гэж дууддаг учрна би эцгээс сонссон бүхний та нарт мэдүүлсэн билээ амен. Тэгэхээр эзэн ойртож бид нартай ойрцсон харин одоо бидний сонголт байна. Бидний сонголт үйлдэлээ яаж хийхийг хүсэж байна. Та бүгд миний бодлоор сүүлийн үед Фродай тэр өдөрдөгчийн сонсч байсан үгийг бол би сонсоод үнэхээр маш их гайхлаад баярлаа. Пайдан тэр ерөнхийлөгч Фрода тэр дүүрэг за Америкт болохоор ерөнхийд нь нийтдэн захирддаг улс төр байдаг ч гэсэн тэгээд дүүрэг болгонд удирдахч нар байдаг маш том учраас тэгээд би винийг бол үгүйсгэх чаддаггүй. Тэгээд тэр удирдахч болвол Прода тэр дүүргийг захирддаг юм байна. Миний Прода тэр газарт орж ирэх юм бол би бол хаана гэж хэлсэн Байден. Хүүхдүүдээ хүртэл масок зүү бүгд вакцины хийлэг гэж болоод маш их хүчилж байна. Тэгээд вакцины хийхгүй бол ажлаас нь хүртэл халыг гэж тэгж байна. Нью-Йоркт бол бүгд айгаад бүгд амен гэж дагаж үлдэж байна. 9 сар хүртэл бүгд вакцины хийхгүй бол ажил хийж байгаа хүмүүсийг бүгдийг нь хална гэж байна. Харин Продад болохоор би бол тэрийг хүлээн авч чадахгүй. Манай Продад зүү газарт бол нэхэр маск зүүх юм уу өөрийнх нь сонголт вакцины болвол ерөөсөө энэ вакцины мэдээлэл хүртэл маш их өөр байна буруу байна. Тэгээд вакцины хийх хүмүүс хийлгэж хийхгүй хүмүүс хийхгүй байж болно. Хүн бол бурхны хүнийг бурхан ажиллах эрх мэдлийг өгсөн учраас хүн болвол ажиллах хэрэгтэй гэж ерөөсөө маш их тодорхой хэлсэн. Тэгээд би бол энийг хараад вау. Би бол тэнд дахин очихыг хүсэж байна. Продад. За миний хувьд бид нараас болоод гэж би ингэж хэлэх боломжгүй ч корно вирусыг эхлэхэд манай маамид байгаа Эммануэль Цуглаан болвол 3 сарын туршид оройн залбир байх хийж байсан. Тэгэхээр тэр Америкт бол оройн цагаар залбир хийдэг тийм цуглаан байхгүй тэгэхээр за энэ өвдсөн хүмүүс их байна гэхээр хичнээн мянган хүнийг ингэж үнэхээр шоо сорилтонд оруулах юм бол гайхаж байна. Тэгэхээр хүмүүс ингэж ярихаар тгий сонсогдвол тгийж ярихаар ингэж сонсогдвол жинхэнэ удирдахч гарч ирээд бид нар бол ерөөсөө хүлээж авах боломжгүй гэхээр айл суглаанаас залбирлаа.
бид нарт ч гэсэн юм боломж байна. Энэ удаа Пакмосе пастор ирж байгаа нь үнэхээр энэ оройны залбирлын төлөө ирсэн юм шиг байна. Удаан болов байх боломжгүй байна. Солонгос тайрна. Богдох хугацаанд Бурхны хүссэн зүйл байна. Тийм болохоор та бүгд оройны залбиралд 8 цагт ирээд бүгдөө хамт залбираад 2-7 хоногийн туршид Бурхны өмнө үнэхээр би ихэр 2-7 хоногийн туршид хэцүү байсан ч яах вэ би явъя. Би маргааш нь болохоор орой босоод ажилдаа хоцрол ажилласаа хаалгадах вэ гэж айж бүү айгараа. Харин би нэг цагийг Бурханд оройны 8-9 цагийн хооронд өргөөд за World Cup бас болоод хүмүүс үүрийн 3-4 цаг хүртэл үзэж байна. За энэ Олимпи бас болж байгаа шүү дээ. Өчигдөр тэр волейболын тэмцээн болсон. Бүгд бол тэр лөө анхаарч байсан. Тэгэхээр бид нар бол Олимп болон World Cup-ийн төлөө, тэрийг үзэхийн төлөө бид нар гадаа гараад босоод баярлал манай Солонгос гээл маш их тэгж дэмжиж байсан хүмүүс байсан шүү дээ. Тэгэхээр бид нар 2-7 хоногийн туршид оройны залбирал өргөөд энэ чонд бас үүрийн залбирал хийцгээе бүгдөө гарч ирээд Бурхныг үнэхээр гайхамшигтайгаар энэ юу вэ гэж Бурхны гайхуулахар Бурхны тэр найдлагаас ч илүүгээр Бурханд Бурхны бүгдөө хүндэтгэл мөргөл өргөе. 1-2 7 хоногийн дотор бид нар